2018 оны 6 дугаар сарын 22-ны өдрийн баасан гараг Улаанбаатар хотод орон 18 цаг тэг минут болчээ. Үзэгч та бүхэн цагаад харуулаад дэлгэцэн дойрдож суугаарай. Энэ цаг үуч ТV телевизийн 1-р сугаар радио FM 103.6 дэлгүүрөнд хамтарч Монгол комментиг орон даяар шууд хүрэхэд бэлэн байна. Та бүдгийн санал бодлыг ТV-с Mongolia пэйж дээр лайв хэлбэрт шууд авна. Дэлхийн үнцэг болон бүрт бас онлайнаар түгэнэ гэдгийг тодтогъё. За өнөөдөр 7 хоногийн ажлын сүүл өдөр байна. Монгол комментийн хувьд бол захидлын өдөр гэдэг энэ болонгаар үзэгч та бүхэнд хүрээд бас тодорхой хугацааг өнгөрч аль болох одоо нийгэм улс төрийн гол анхаарал татж байгаа сэдвүүдийг товч өгөөд тодорхой дуулгая. Та бүдгийн бас санал сэтгэлийг авч дуулгая. Монгол комментэд хаяглагдсан захидлуудыг түлхүүтэй уншия гэсэн бодол байна. За ямар сонирхолтой вэ нөхөө? Олон үйл явдал ястаа чиглэлдэж юм даа өнөөдөр чи тийм. Өнөөдөр ч олон үйл явдлууд болж байгаа шүү байна. Бүхий өргөөд тойрсон асуудлууд дахиад арч юу? Дахиад бас эвдэл чимглэл орсон асуудлууд яригдлаа. Улсын хурлын муухай бэлгшүүнгүй юм тийм. Чин одоо 76-9 75 босоо одоо 74 болж байгаа шүү байна. Нөгөө Мурат гишүүний бүрэн эрхийг нь ерөөхдөө дутуулжүүлж байна. За гэхдээ гин буруугүй гэдгээ батлаад ирэх юм бол сэргээ чинь. А гин буруутай тогтоох юм бол чөлөөлнө. За нэг иймэрхүү завсрын нэг шийдвэр ингээд гарч дээш дөрвөн дээр л байна та тий. За Монгол Улсын ерөнхий сайд энтгэг улсын гадаад хэргийн сайдыг урьдсан юм байна. Дорнодын талд нутагт бас өнөөдөр нефт боловсруулах үйлдвэр 60 жил яригдж байгаа энэ нефт боловсруулах үйлдвэрийн шавыг тавилаа. Тэгээ би энийг бас өнөөдөр гэрчилж үзэх та бүхэндээ бас онлайнаар үзүүлэе гэж бодож байна. Монголын парламент бас өнөөдөр завгүй үнжиж явах шиг байна. Хит гэдэг асуудлыг бас нэлээд одоо юу гэдэг ач холбогдол өгч ярьж байна. 5-7 хөдөлгөөлгий гэдэг байр суурин дээр төрийн түвшинд санал нэгдээд засгийн газраас оруулж ирж байгаа санал юмыг сонсоод энтер болсон чинь 2 тэрбум тонн нүүрсийг 2 тэрбум доллараар зарах тухай ийм асуудал гараад ирлээ. Өөрөөр хэлэх юм бол зах зээлийн өнөөдөр байж байгаа зах зээлийн бодит үнэлгээнээс нь 70 дахин ойролцоогоор 70 дахин хямд үнээр худалдан борлуулах гэж байгаа их хурл дээр бас ийм асуудал яригдаад эхэлсэн чинь энэ бол өөрөөр хэлэх юм бол нөгөө 5-7 ордын үндсэн олборлтын гол захиалагч болж байгаа нэг хятадын төлөлийн лоббигоор батлагдж байгаа. Хятадын засгийн газар тэдгэрийн одоо гар хөл болсон улсуудын оруулж ирж байгаа санал юм биш үү гэдэг ийм зүйл яригдсан. За үүнтэй зэрэгцээд оюутлахын одоо үндсэн юу гэдэг эзэмшигч компани болж байгаа нөгөө Rio Tinto компаниг гүйцэтгэх захирал дахиад их хурлын гишүүдэд хаягдсан захидал илгээсэн. Улсын хурлын гишүүдийн нэр дээр илгээсэн энэ захидал үндсэндээ саяны энэ хил ам дагуулдаг байгаа хэрүүл уралдаа энэ татварын хуулийн эргэн тойронд асуудал дээр манай нэр бүхий их хурлын гишүүд за их товчхон тодорхой хэлэх юм бол Rio Tinto-гийн лоббинд автсан гишүүдэд баярлалаа гэдгээ баг их тийм боловсон илэрхийлсэн ийм хэлбэртэй захиа ирсэн. Сонирхолтой үйл явдал болж шít. За оюутлогоо 5-7-2-ыг яаран шуурхай гэж байгаа шít. Яаралтай гэдэг ийм горимоор оруулж ирж хэлэлцээд иймэрхүү байдлаар шийдвэрлэж байгаа үйл явдал бол сүргэгчин таалагдав. Улсын хурлд гаргасан намын бүлэг бол ийм асуудлыг хүлээж авахгүй. Агуулгын хувьд наадах чинь ард иргэдийн эзэмшил юм аа. Газрын хэвлэгдэх баялаг юм аа. Тэр энийг иргэдэд ядаж тодорхой хугацаанд мэдээлэл авах боломж нь олгооч. Мэдээлэл өгье. Дэлхийн зах зээл дээр үнэн юм байгаамаа. Манайх ийм гаргаж байгаамаа. Олборлолт ийм байгаамаа. Бидний хүчин чадал ийм юм аа. Гэдэг юм аа ядаж иргэдэд ойлгуулад үндсэн эзэд нь буюу ард иргэдэд зөвшөөрвөл явуулъя энэ саналаар чи явуулъя гэдэг ийм байр суурийг илэрхийлээд баг арсланын бүлэгч одоо сони юм ярьлаа шүү дээ. Одоо завсрал гавна гэхээр чин завсрал гавах хугацааг болцсон юм. Их хурл чин үндсэн хуралдах хугацаанаас 7 хоногийг нааш нь татцсан юм байлээ. За ингээд л асуудлууд бас араараас л өрнж ин доо. За ингэж л бас Мяд компани дарга удирдлагууд архитектон согтуурах гэх юм уу юу гэдэг ямар зугаалж явж байгаа үедээ тэн тухайн газрынхаа үйлчлэгч зөөх залууг зодож хамрамрын хугалсан ийм асуудал гараад ирнэ. За тэгжээтэл энэ иргэний засгийн байгууллага дээр бас одоо аудитын шалгалт ороод хууль зөрчсөн олон асуудлууд дийлгэгдэнэ. Агаарын тээврийн салбараас нэлээд асуудалтай болоод эхэлнэ л дээ. За ардын нам доторх зарим нөхцөл байдал их сонирхолтой анхаарал татах эхэлнэ. Сая ерөнхийлөгчийн сонгуулиар зөвхөн иргэдээс иргэн аж ахуйн нэгж зөвхөн иргэдээс Монгол ардын намын нэр дэвшигч Мегомбийн голдод 2017 оны Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулиар 3 тэрбум 300 гаруй сая төгрөгийг хандуулсан юм шүү дээ. Бид мэддэггүй. Аж ахуй нэгж биш нөгөө компани биш. Зөвхөн иргэдийн өгсөн хандив. Энийг захиран зацуулсан гол нөгөө галтгоо барьж байгаа эзэн чинь одоо юу вэ гэдэг ингээд асуудлууд яригдэж байна. Товч бай, тодорхой бай. Хэдхэн бичлэгэл үзүүлнэ би өнөөдөр. Их тоомтой. За өөрөө галж байна. За. Монгол комментэд нэгтгэе. За, эхний мэдээллийг би сошиалоос үзүүлэх гэж байгаа. Яг тэгэхээр үзээд сэтгэл зүрхэндээ тогтоогод авчих гэж үзэгчдээс хүсэж байгаа. Өнөөдөр бид дахиад нэг нефт боловсруулах үйлдвэрийн шав тавих үйл ажиллагааны гэрч болж байгаа. За энэ бол үндсэндээ Монгол Улсын засгийн газар Монголын төрийн 6 дахь удаагийн оролдлого.
6 дахь удаагийн оролдлого. Монгол Улсын ерөнхий сайд хөрөлсөх энэ нээлтийн үеэр ингээд хэсэгчлээ товчлсон мэт. Ганцхан зүйлийг хэлсэн. Өнөөдөр би энэ үйл ажиллагааны шав тавьж байгаа одоо юу гэдгийг үндсэн засгийн тэргүүний яваар нэг зүйлийг амлая гэж тэр ажилчдаа 30 жилийн дараа энэ үйлдвэрийн 30 жилийн ойд дээр би өргөдөж ирнэ гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ ондоо багтаагаад үндсэн бүтээн байгуулалтыг нугалах нэ гэдэг. Өөрөөр нефт боловсруулах үйлдвэр байгуулагдсны он тоолол энэ оноос эхэлнэ гэдэг зүйлийг хэлжлээ шүү. Заангүй энтхийн гадаад хэргийн сайд нэрж байна да. Олонмын жилийн тогтоох хоёр орны найрамдлын нөхөрлөлд хамтын ажиллагаа өрхөн мөндөж очин ингэж агшин сайхан газрын нөхөрлөлд үнээр хоёрын дайнд гадаас аргатай өнөөдөр өмнөний нэгээс өтөрөмжийн гэсэн одон шигтэй тэгээд үүний байцны ажил, замын ажил, хэд бүхний ажил амраас одоо хийж байна. Энэ хотын өдрөөр бүхтэй энэ гайхамшигтай одоо ажлыг та нар маань хийх нь шүү дээ, тийм ээ. Би 30 жилийн дараа 80 нас болчихсон. Үүдрийн 30 жилийн өдөр. Энэ өдрийг би энэ цагаан залуучуудад тавьчихсан шүү дээ. Зүгээр амттай. За. Засгийн тэргүүн маань ийм зүйлийг хийлээд Монгол улсад нефт боловсруулах үйлдвэрийн шавыг тавилаа. 30 жилийн дараа би 80 настай байна. Энэ үйлдвэрийнхаа 30 жилийн ойд бол өргөдөж ирнэ гэсэн. 6 дахь удаагийн оролдлого гэдгийг би тодотгож хэлсэн шүү дээ. Монгол улсын нефт боловсруулах үйлдвэр байгуулах гэж байгаа 6 дахь удаагийн оролдлого нь жилдээ 1.5 сая тонн түүхийн нефтийг боловсруулах хүчин чадалтай үйлдвэрийн шав тавьж байгаа. За одоо би юу гэдэг энэ засаг төрийнхөө энэ үйл ажиллагаанд бас иргэд олонний шахалт үзүүлж, хяналт тавьж ажиллаараа гэдэг үүднээс нэнийг гэрчилж үзүүлж байгаа байхгүй. Өчигдөр шиг одоо бидний аав ээжийн ах эгч нарын зүрх сэтгэлд өчигдөр шиг тод байдаг ийм үйл явдал байна шүү дээ. Монгол Улсын ерөнхийлөгч асан Фонсолмагийн очроод дээлээ ингэж хэлсэн. Тэг хэдэн жил өнгөрцөн тэрнээс хойш чинь. Тэг мэдхгүй би лавал ёстой нусгаар 6 жил өнгөрсөн баха. Одоо санаж байгаа хүмүүстэй энэ бол өчигдөр шиг санагдаж байгаа шүү дээ. Мэддэг улсуудад бол дороо 25 жил. Газрын түүхийн нефт олгоод бол нэг цагаан дээлийг ингээд тэр бичлэг нь байдаг юм да. YouTube энэ төр дээр явж идэг. Би тийм битээ байгаасаа гэдэг үднэс л энийг үзүүлээд байгаа шүү. За энэ үйл явдлыг сошиалоос үзүүлж. За би үндсэндээ өнөөдөр Facebook сошиал орчинд яригдсан гол асуудлуудыг л томилж. Их хурлын гишүүн гэх юм уу? Монгол улсын далайн авраг гэх юм уу? Сүхбаатар тэргүүлүүлсэн улсууд дахиад өнөөдөр бүхий өргөөр халдлаа. Монгол төр төмний сүлдэнд залгагдж идэг. Монгол үндэсний ууган спорт. Монгол ирчүүдийн хямрал ундагийн өргөө энэ үд хаалгыг өшөгчин эвдэж дайрж байгаа одоо 2-3 дахь удаагийн үйлдэл болж байна. Энэ бол асуудлыг оюун ухаанаар шийдэж байгаа улсууд биш юм шиг харагдаж эхэлж байна одоо хандлага нь. Тэр энэ гэдэг буруу зөвийг би эхэлж нэг удаа бүхий өргөөрөө нэвтрэгт нь дайрахт нь бол яриаггүй шүү дээ. Одоо бол энэ хахуулах жарыг хэрэгсгэрч байна. Юу гэж хэлэх гэж нэхэр би үзүүлнэ энэ бичлэг үзүүлнэ. Би одоо албасаар ерөнхийлөгч хандж байгаа байхгүй. Төрийн тэргүүнтэй ойрхон улсуудаас яаж ганц нэг нь үзэж идэг бол хэлээч. Та амлсан шүү дээ. Төр төмний их баяр наадмаас өмнө энэ хэрүүл уруулаа зэгцэхгүй бол цолыг чинь хүртэл хураан шүү гэдгийг хэлсэн шүү дээ. Бүхий өргөөгээ чи улсын өмч болгож хурааж авъя шүү гэдгийг хэлсэн шүү дээ. Энэ улсууд үндэсний бүхийн холбооны удирдах хэн байх вэ гэдэг зүйлийг болгоцолтоод байгаа юм эсвэл зөвхөн бүхий өргөө гэдэг энэ бүрэнгийн байшин болгоцолтоод. Тэр чин ойлгомжгүй болж эхэлж шүү дээ энэ хардаа. Энэ бизнес эрхэлдэг энэ түрээсэлдэг иргэн бүр гайхсан зогсож байгаа. Бүхий өргөө ямар хамаатай юм бэ? Бүхий өргөө ч бас амьдрал явж штеп. Өчнөө хүмүүс ажиллаж штеп бид нар. Яагаад болохгүй байгаа юм? Бүгжүүд хоорондоо ярих бүхий өргөө яагаад саад болоод байгаа юм? Энийг чи бид нар ойлгохгүй байна. Үнэхээр ойлгохгүй байна. За ингээд ирлээ те.
Аврага энд хийж байхгүй шүү. Зөвхөн жижиг манаас өөр байна. Би өнд ажлыг бол юу доо угаас орсон ба. За маа сурвалжлагчд бас очиж газар дээрээс нь сурвалжлсан байгаа. 19:30 минутын мэдээллийн хөтөлбөрөөр дэлгэрэнгүй үзүүлэхийн зүгээр энэ бүхий өргөөнийхөө хаалгыг өшгөлж байгаа шүү энэ. Монголын үндэсний бүхий өргөөний хаалгыг. Ийм. Одоо тэгээд ямар нөхцөл байдал үүсгэж ийн хин эмх замраагүй байдлыг үүсгэж байгаа нөхцөл байдал руу төлөвлөж ийн гэдэг зүйлдээ дүгнэлт хиймээр л болсон юм байна. Ер нь тэгээд ямар ч их завтай их хурлын гишүүдтэй болсон гэдгийг бид нар эндээс харж шít. Зарим нь ажил багтахгүй байна гэдэг энэ чинь өчлөөн чухал. Тэнд оюу толгой 5 толгой гэд Монголын 3,200,000 иргэний ирээдүйн 100, 200, 300 жилийн хувьцааг шийдэх асуудлыг энд төрийн ордонд төрийн түвшинд нь хилцэж байгаа. Тэнд зарим гишүүд нь зүгээр л нэг юм жижиг ирэх шигтэр л алаан хүсгээл явж шít. Ард иргэдийг хооронд нь талцуулаад бижигнүүлэл явж байгаа. Тэгээ Монгол улсын ерөнхийлөгч анхаарал хандуулах хэрэгтэй. Яагаад гэвэл Монгол улсын ерөнхийлөгч чинь хуулиар олгогдсон томьёол нь шүү дээ. Бүх ард түмний бэлэг тэмдгийн ив нэгдлийн илэрхийлэгч. Одоо бүгчүүд чи хагаралдаа дууслаа. Ерөнхийлөгчөө энэ асуудлыг нэг тийш шийдэж өгөөч. Эдгээр чи эвлэрэхгүй юм байна. Эвлэхгүй юм байна. Одоо тэгэхээр зэрэг ард түмний ив нэгдлийг илэрхийлэгчийн хувьд бүгчүүдээ нэг сайхан эвлэрүүлээд зуулчлагчийн үүрэг гэх юм уу? Гүйцэтгэмээр байх юм аа. Зарим юм дээр төмөр нүрээ үзүүлдэг юм байл. Зарим юм дээр нь бас үзүүлмээр л санагдаад байна. Амар л юм. Одоо яацарцсан ч бүхий өргөө юм энэ. Одоо би бүр гайхаад байгаа юм. Алтачиж явсан онгоц энэ дотор сүрцсэн юм уу? Одоо юу байгаа энэ дотор? Ард түмний хандуур асууж дээ. Гэхдээ энэ дотор жишээ нь хин хідэн төгрөг, Сүхбаатар хідэн төгрөг өгсөн мэт. Үнэн сонин ийм нөхцөл байдал үүсгэж байна. Өөр олон асуудал байна шүү дээ. Маш олон зүйл байна шүү дээ яригдж хэл. Одоо эхнийх нь асуудал энд байж байна. Яагаад энэ дээр их хурлын гишүүн санаас сэтгэлээ зовоодох юм бэ? Миний яриад байгаа чинь шүү дээ. 2 тэрбум тонн нүрсийг 2 тэрбум доллараар зарах гэж шүү дээ. Энд нэг хэсэг чинь. Энэнтэй эвлэрж байгаа юм шиг нөгөө хэсэг нь тэнд явж байгаа. Газрын дорох баялагын нэг цуцааны үнийг нэгээс нэг 6 долларын хавцаа үнэлж оруулж гэж байгаа юм шиг байна. Хэрвээ тэр дорох баялагийг 30% бид нар хувьчлааг бол 2 тэрбум тонн нүрсийг бид нар 120 тэрбумаар борлуулах боломж байгаа юм байна. Өнөөдөр уул уурхаан нүрсний үн өссөн үед хамгийн ашигтай ажиллаж байгаа энэ үедээ бид нар энэ ард түмнээс энэ зүйлийг тодорхой асуухгүйгээр ард түмэн бол албан ёсны хувьцаа эзэмшигч бид ойлгож байгаа. Энэ айпо хийдэг цаг хугацааны хувьд мөн үү биш үү гэдгийг бид нар зайлшгүй тодтогч энэ санд оруулж байгаа улсуудаас асуух ёстой гэж бид харж байгаа. Би нэг зүйлийг асууя. За өнөөдөр Монголын ард түмний 14% өгсөн энэ хувьцааны үн нэг жүн ойролцоогоор $400 байгаа. $400. айпо их төсөөлийн үн нэгээс $6 байна гэж байна. Тэгвэл өнөөдөр яг манай 5 толгойтой ижил төстэй уурхайн олон улсын биржтэй зарж байгаа хувьцааны үн хэд байгаа юм бэ? 2 тэрбум тонн нүрсийг 120 тэрбум доллараар зарах боломж байна гэдэг ийм тооцоо гаргаж ирэхээр одоо би хэлээд байна шүү дээ. Бага зах зээлийн ханшаас 70 хувь биш ээ. 70 дахин хямдхан зарах гад тэгээ тэрийг хөрөнгөний зах зээл дээрээс мөнгө осгож айпо хийх гэж байгаа гэд байгаа юм. Инкээс аргагүй байдаг юм л. Энэ төрд, энэ засагт гэж жаад би бүр тодтоод хэлье. Гадныхны гар хүл болцсон. Гадны захиалгаар хууль баталдаг. Гадны захиалгаар хууль санаачилдаг, журам гаргадаг ийм нөхдүүд байдаг юм байна. Одоо би бүр нэртэй устдаагаа зарлахаас өөр аргагүй нөхцөл байдал үүсэж ийн гэдэг ингээд бодож. 5 толгой юм. Ийм замаар 5 толгой явлаа одоо. За эхний ээлжинд 30% нь л чинь. За одоо баг санагдчихэж магадгүй.
Эдгээр чинь ингээд сөөм сөмөр явах байхгүй юу? Энэ жил 30-ыг, дараа жил 30-ыг гэд явна. Нэг мэтгэд бид нь углуулсан байна. Одоо араас нь оюутлогоо. Оюутлогоо дахиад нөгөө Иротинто чинь Монголын төр дүүрсдийн нөгөө гар хөл өдрүүгээ захиа хийлж байгаа. Өдөр төгсөөллийн дарга маш сайн сонсороо. Камеро макрэ гэж. Шүүдэд хандаж бичсэн байгаа. Нэр зааж байгаа. Улаан танаа гэж байгаа. За тэгээд энэ одоо загтал дотор бол яг хөө засгийн газар одоо бидний саналыг хүсэлтийг хүлээж авсан гэх талархлаа гэдгээ илэрхийлсэн байгаа юм. Засгийн газартай тодорхой тохиролцоонд үрдсэн юм шиг байна. За мөн одоо зарим асуудлаар бол бид одоо сүүлчийн одоо дахин нэг лобби хийхээр оролдож байна гэд тодорхой заалтууд бичсэн байгаа юм. Тэр заалтууд нь яг энэ татварын хуулийн дотор үг үсгээрээ байж байгаа юм л да. Тэгэхээр л миний нэг асуугаад байгаа энэ та нар маань бодоод олдсон заалтуу аль эсвэл энэ камеро макрэгийн тавьсан саналыг бичиж үү? Камеро макрэг та бүхэн сайн мэднэ. Рио Тинтогийн Монгол дахь захирлаар олон жил ажилласан хүн шүү дээ. Ийм сонио. Тэгэхээр чин нөхцөл байдал нөгөө тийш хэрэгж байгаа юм. Ингээр ч юм уу хаштай гэдэг шиг юм болж байгаа юм. Камеро макрэ гэдэг Рио Тинто компани Монгол талын захирлаар ажиллаж байсан нөхөр их хурлын гишүүдэд захиа бичгээр тэр захиан дээр хүссэн хүсэлт нь Монгол Улсын засгийн газраас их хурлын чуулганы хуралдаанд оруулж ирж байгаа татварын хуулинд тэр ингээрээ тусгагдаа явж байгаа. Би сенсацлсан юм огт байхгүй шүү. Их хурлын гишүү өөрөө хэллээ шүү. Улаан гишүү хэллээ. Тэгвэр гайхаа сууж байгаа шүү. Энд чинь засгийн газраа та нар бодоод олцсон юм уу? Яасан эсвэл эн чинь зүгээр энэ камеро макрэ гэдэг энэ хүний битсэн захиаг ёсчлон биелүүлж байгаа юм одоо юу гэдэг нэг тийм хөгжмийн тоглож өгж байгаа гүйцэтгэгч тийм үү гэдэг ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Энийг одоо баримтгахгүй яах юм бэ тэгэхээр? Иротинто захиагаа бичдэг. Одоо ингэмээр байна Монголын засгаа гэхээр нөгөө ох маань яг ёсчлон биелүүлээд их хурл руу оруулдаг. Ингэтлээ эзэнгүүдсэн байна л да. За сэтгэлээсээ дуулгая. Замын үз юу болсон бэ? Бүхий өргөө мөнгөний уурхай юм уу? Хятад бичтэй цамц өмсчихсэн байна гэсэн байна. За өчигдөр би хэлсэндээ алтан ширээд хатаг цай аваач болж байна. Наадах 80 наслахгүй би ирнэ гинэ. Тэр үед би бол байхгүй л гэсэн байна. За шүүгч нарын цалин хасаж эмнэлгийнхэнд нэмбэл таарна. За Сүхбат тулгайч дээрэмч юм уу? Сүхбатай болооч ээ. Сүхбат гишүүн болмоор юм аа. Сүхбат болоо. За Сүхбат болоосоо юу вэ? Сүхбат болмоор юм аа. Болохгүй штэ. Энд 10 төмний өмч шүү дээ. За билгээ нөгөө жүүсээ одоо хүртэл дуусаагүй байгаа юм уу? Ямар гамтай ууд юм бэ л гэсэн. Гэхдээ энэ чи өнөөдөр шинийг задлаад дуучихгүй юм. За иймэрхүү үүлийг зогсоогоод зөвөр шийдэх хүн Монголд байхгүй болжээ. За энэ Сүхбатыг барилддаг байхад нь хүндэлдэг байсан. Одоо харах нэ хүнээ байж дээ л гэсэн байна. Нэр ямар их завтай гишүүн байл гэж байна. Энэ Сүхбат одоо юу вэ гэж. За Монгол Улсын үндсэн хуулийн 14-2 дахь хүнийг үндэс угсаа хил ярьсны өнгө нас хүүс нийгмийн гарал байдал хөрөнгө чинээ эрхэлсэн ажил албан тушаал шашин шүлэг үзэл бодол боловсрлоор нь ялгарлан гадархаж үл болно. Хүн бүр эрх зүйн этгээд байна гэж заасан гэтэл төр нь өөрөө хуулиар зөрчиж хүүхдүүдийг ялгарлан гадуурхаж байна. Хүүхдийн мөнгийг хүүхэд бүр төгөх ёстой. Хүүхдийг бүү ялгарлан гадуурхаа гэсэн байна. За барилгыг нь булаацалтаад байгаа юм биш үү? Бүхий өргөг улсын өмч болгооч ерөнхийлөгчөө гэсэн байна. За наад дампуурсан төрийг яанаа л гэж байна. Юу болоод байна? Сүхбат чинь гишүүн гэд байсан хулгайн хүн байжтэй л гэсэн бах юм. За ямар Монголоо алдсан муу ёрын улс вэ? Ийм байхад Монгол хүний хиймурлундаа яаж өөдөө байх вэ л гэж байна. За хаалгуу дэвтгэс өөр ажил байхгүй юм байх та. Оюу толгой бол угаасаа өнгөрсөө. За өөрөө асуугаад яваач ээ л гэсэн байна. Улсын хурлын чуулган амраад хэрэггүй. Юу хийсэн гэж амрах юм бэ? Улс орон чинь 100 задгаа 60 хагархаа байна. Та нарын цаг хугацаа хийсэн юмгүй өнгөрөөд байна. Цаг хожих улс орныг түхнүүлэхгүй бол галт тэрэг хэдийнэ хөдлөлөө шүү. За багшлах эрхийн шалгалт 8 сард болохгүй юу хоёроо л гэсэн байна. За энийг одоо бид хоёр яаж мэдэх вэ? За нөхдөө наад бүндгөрөө сайн бодоорой. Ард түмэн чинь ял асуун шүү л гэж байна. Энэ ерөнхийлөгч нүдэн балаа чихэндүлээ байх юм а. Ер нь гараад юу хийсэн юм бэ? Аль ширний мөнгө улсын наадмын өмнө буух болов асуугаад өгөөрэй л гэсэн байна. За чухал асуудлаа сайн дэлгэж ард түмэнд дэлгээрэй. Гандулга бүхий өргөө Мураад Сүхбат гишүүн хамгийн
чухал биш шүү. Оюу толгой 5 толгой засгийн газар улсыг хур доктортой байх нь чухал шүү л гэсэн байна. Минийхийг уншаач Сүхбаат дараачтай бүхэрийг яаж байгаа юм бэ л гэж байна. За Монголын төр Камеруны утсан хүүхэлтэй юм биш үү дээ гэсэн сэтгэлдүүд ирж байна. Тэр чинь нөгөө Риотимтогийн Монголд захирлаар Камерун Макри. Харин тий. Макри гэдэг нөхөр л одоо ингээд амар болсон байж тань. Бас Монгол улсын их хурлын гишүүн улаан танаа гэж байгаа захиа бичсэн. Одоо ингмээр байна. Танах татврынхаа хуулинд өөрчлөлт оруулах гэж байгаа гэж ингмээр байна. Нэг ийм тусгаач гэдэг. Гэхдээ одоо тэр хүнийг бол буруутахаар галгаа шүү дээ. Тэр мэдээж л өөрийнхөө эрх ашигыг нэгт тавьж Камерун Макред Монголын эрх ашиг ёстой чорт ямар хамаа байна. Хамгийн гол нь тэрийг ёсчилж яадаг төрийн түвшид чи өөрөөсөө Монгол гэж бодохоор харамсаад байгаа юм. Улсын хурлын гишүүн Муратын бүрэн эрхийг төдөлзүүлэх асуудал ерөнхийлөгчийн хоргийг улсын хурлд хүлээгээд авсан. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаан ерөнхийлөгчийн хоргийг хилцсэн. Улсын хурлын гишүүн Муратын бүрэн эрхийг төдөлзүүлэх шаардлагагүй гэсэн тогтоол гарсан улсын хурлын тогтоол ерөнхийлөгч хориг тавиад байсныг өнөөдөр хилцсэн. За хилцэж байгаа асуудалтай холбогдуулаад гишүүд асуулт асууж үг хэлээгүй учраас ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авах нь зүйтэй гэсэн томьёолоор санал хураагаад хуралдаанд оролцсон гишүүдийн 79.5% саналаар ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авлаа гэж. Ингэснээр улсын хурлын гишүүн Муратын бүрэн эрхийг төдөлзүүлэх асуудлыг дахиж хилцгээр болчихно. Одоо шудраг ёсонд энэ нь нийцэх байлгүй дээ бас. Ард түмэн одоо пүүжэ нэвтрүүлгийнхэнд хэлжсэн шүү дээ. Үнэхээр гин бурууг бол буцаад ороод ирэх боломж чинь бол үлдэж байгаа юм байна. Зүгээр харин өөрийнхөө хүсэлтээр ийм нөхцөл байдлыг ингэж өндрөө авахгүйгээр нөгөө гантлаг гişүүшгээ ингэж явж шалгуулчаад бурууг бол царайл гараад ирэх л ийм л нөхцөл байдал шүү дээ. Зүгээр таны буруутай зөвтөөгийн чинь бол хууль шүүн тийм. А ёс зүйд чинь бол сонгогч чинь дүнгээ тавина шүү дээ. Ёс зүй гэдэг юм байгаа шүү дээ. Монгол хүний, Монгол төрийн түвшигийн эн чин боломжийн байсан юм уу? Тэр чин ёс зүйтэй үйлдэл мөн үү биш үү гэдгийг харин шүүх шийдэхгүй л дээ. А бусад процедурын асуудлыг шүүх шийтгэл байлгүй. За бас өнөөдөр нэг ийм шийдвэр гарлаа. Энийг дуулав. Зах зээл дээр зарагдаг байж байгаа орон сууцнуудыг төрийн албаагчдад олгоё гэдэг ийм санаачлаг гараад барилга хотын сайд засгийн газар санал хүргүүлсэн юм шиг байна. Одоогоор борлогдоогүй чи хэдэн мянган орон сууц гинэ. Усын хэмжээнд баригдаж байгаа 72 мянган орон сууц байна. Улаанбаатар хотод 59 мянга, орон нутагт 12 мянган айлын орон сууц баригдаж байна гэсэн тоо бай. Энэ онд гэхэд 100 мянган айлын орон сууц ашиглалтанд орох тооцоо байж байгаа юм. Худалдаа авалт байхгүй болсон барилгын салбар. Шинээр баригдаж байгаа байрнуудыг нь худалдаж авдаг тийм зах зээл байхгүй болсон. Яг тэгэхээр нөгөө ипотек санхүүжилтгүйгээ зогсчихоор бэлэн мөнгөөр 100% бэлэн мөнгөөр байр худалдаж авдаг ийм баавартай иргэн Монголд байхгүй болсон шүү дээ. Тэгээд энэ санаа сайхан, санаа нь гоё. Зарагдахгүй байгаа бол энийг ядаж төрийн албаагчдаа өгөөд ингээд цалингийн барьцаалаад ингээд явъя гэдэг тогтолцоо системийн хувьд гоё. Тэгтэл нэг юм сони юм гарч ирж байгаа. Монгол улсын нийслэл Улаанбаатарт 1,100,000 мянган орон сууцны барилгатай гинэ. Ичи юу гэсэн үг юм бэ? Ийм уялдаагүй, ийм бодлогогүй төр байдаг юм. Сая 100 мянган орон сууц байж идэг, Улаанбаатар хотод өөрөө 700 мянган үрх айлтай байж идэг. Эн чинь Улаанбаатарын бүх айл байранд амьдрахад цаана 400 мянган айлын орон сууц үлдэж штэ. Ёстой тэр хятад Вьетнамаа жихэхээр. Энийг хооронд нь уялдуулж чадахгүй төр хідэн засаг дамжаа явцсны цаад лоббийн юунд байд юм бэ? Би өөр ангаас штэ. Сая 100 мянган орон сууц яаж ингэж муухай зохион байгуулалтдаггүй ингэж явдаг юм бэ? Хардаа одоо энэ жил ашиглалтанд орох гэж байгаа одоо баригдаж байгаа гэхэд 72 мянган орон сууц байж байна. Жилд 100 мянгаар орж идэг. Гэхдээ тийм юу гэсэн үг юм бэ найзууд? Одоо болтол гэр оролт чи яг тэр ингээр байж байна. Дарих чингэлдээ дамтарчаа тэр чигээрээ байна. Ханы материал зүүн баруун салаа бүгд толгойд тэр чигээрээ байж байна. Барилга баригдаад байдаг тэрэндээ гэр оролт байгаа иргэнээ оруулахгүйгээр бариад ямар хэрэгтэй юм. Тэгэхээр чин юу болж ийн гэдгийг харагдаж байна. Одоо нэг ийм төрийн албаагчтай холбоотой гомдол санал гараад энэ тэр ингэсэн эзүүцсан гэдэг асуудал дэлгэхээр л нэг төрийн албаагч ардтал дээр нэг 10-аас 20 байр байдаг. Зүгээр л захын нэг шүүгчгтэл 5-аас 6 орон сууцанд амьдэрдэг. Энэ бол стол авцалтлахгүй ийм сони юм л харагдаж байна лээ. За өнөөдөр бас энэ Монгол Ардын намын гинсэг камера өсгөлтөн өөрөө манангийн бүдээр биш үү гэдэг гарчгандор политикийн сайт 100-ны мэдээгийн нэг нийтлэлийг нийтлсэн байсан.
За ингээд асуудал болно. Гэтэл яадын гэсэн чинь би энэ намын гişүүд дэмжигчдийг бас хараасаа гэж бодоод энэ нэг мэдээллийг зүгээр энэ гэхдээ тэр энэ гэдэг улс төрийн хүчинтэй биш. Тэр энэ гэдэг хүндээ биш. Бид энэ улс төрийн нам эвслүүдийг чи үндсэндээ бас өөрсдөө санхүүжүүлдэг юм байна. Цэцэрлэг барь ихэд биднэрт ийм мөнгө цуглах уу? Цөмөрөө дундаасаа ард иргэдэд хандваа цуглуулж байгаад нэг эмнэлэгтэй болчиход ийм мөнгө цуглах уу? Сонин юм байна. Энэ хар 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр нэр дэвшигч инх болд болоод Монгол Ардын намд зөвхөн иргэдээс гэхэд 3 тэрбум 360 сая төгрөгийн хандив цугласан гэдэг. Үндэсний аудитын газрын тайланд дурдсан байж. Монголын үндэсний аудитын газрын тайланд байж. Энэ мөнгийг хэн гэдэг хүн захиран зарцуулсан, юу захиран зарцуулсан гэдэг тайлан тооцоо бол үнэндээ тодорхой биш. Ийм л сонин нөхцөл байдлаар л явж байна л. Мяатын удирдлагууд бас өнөөдөр аудитын шалгалт орсон. Хууль бус үйл ажиллагаа явуулж ирсэн тогтогч аудитор. Зөндөө зүйл үл. Одоо энэ мят дээр нэг том асуудал сүүлийн үед босч ирж байгаа энэ катерингийн үйлчлэгээ гэж юм. Энэ аудитын шалгалтаар хэд хэдэн ноцтой асуудал гарч ирсэн. Нэгдүгürt нь Сод Монголоос яагаад заавал ийм өндөр үнэтэй шатхуун авдаг юм бэ? Яагаад давуу ирэхээр зөвхөн ганцхан компаниас онгоцны бензин авдаг? Тэгэд энэ үнэндээ хүлэгдэж нисхийн тарифынхаа тийзнийхээ үнийг тогтоод юм бэ? Мят гэдэг асуудлыг аудит гаргаж ирээд тавьсан байна. Хамгийн дэлхийн баг хамгийн ядуу орны дэлхийн хамгийн үнэтэй авиа компани бол мят. Тэр хоол бол амар үнэтэй гэсэн. Тийм. Хэдэн долларын хоол гэлээ? $30 хоол. Энэ зүгээр амар юмнууд гарч ирж байгаа. Тэгэд ингээд яаж байгаа юм бэ та нар юм тэр ихээр зэрэг мят төрийн өмчт компани юусоо болохгүй байна, ашигтай ажиллахгүй байна, алдагдaltaй байна штэ гэдэг. Дарга нар нь яачаад идэх юм. Гэхдээ энэ та нар бодоод үзэлтэй мятын удирдлагууд энэ иргэний эсхийн байгууллагын удирдлагуудын амьдралыг харалт. Яста агаар дээр гарчлаа штэ чинь. Тэгээ хийгээ явдаг зүйл нэ. Хүн зот танхаарс иргэний эсхийн газрын удирдлагуудыг шалгаж байна. Дахиад цагдаад эргүү тоот хэрэг үүсцээвч. Энэ сарын 31-нд гэж жуулчин ресторанд шоудаж улмаар зөөгч залуу тээг зодож танхаарсан гэр гарсан. Сүхбаатар дүүргийн цагдаагийн нэгдүгээр хэлтэст эргүү хэрэг үүсгэж шалгаж байгаа гэж. Тэд хохирогч тээгийн хамрыг хугалж танхаарсан. Үндсэндээ иргэний эсхийн газрын одоо гайгүй бүх том дарга нар байсан байна. Одоо энэ хүнийг юм дуургадаг. Мөнгөтөл бол хуулийг хүснээр хөдөлгөж болно гэдэг ийм дарамтаар энэ зодуулсан зөөгч залуу хүртэл юм дуургадаг. Ийм нөхцөл байдал руу бид ирлээ дээ. За сэтгэлээсээ замын түгжрээ нийслэлийн хөдөлгөөнийг намын түгжрээ улсын хөгжлийг гацааж байна гэж штэ гэсэн мэн. За замын түгжрээ нийслэлийн хөдөлгөөнийг намын түгжрээ улсын хөгжлийг гацааж байна. Захим ертөнцөөр Солонгосын 3 сарын хугацаатай гэрээний ажилчин гаргана гэдэг юм аа. Үүнийг сурвалжиж өгнө үү гэсэн байна. За төр засгийн өмнөөс ичих юм аа. Бөксбөрний хамгийн бузартай хэрүүл хийгээд авах юм аа гэсэн байна. 93 наадам биш, шунлын 3 наадам болжээ л гэж байна. Сүхбат гишүүн ямар хүн гэдгийг харуулж байна да. Болос үгүй бүдүүлгийг ёгсонцон сансан арчаагүй үнэн гэдгээ таниулж байна да гэж сэтгэлдүүд бичиж байна да. Гол усны ширгэж газар доорх баялгаа зарж идэж газар нутгаа хужаанаар яанда гэсэн байна. За энэ хитрхий товчлж тийм. Их хурлыг тараавал таарнаа. Хуралд 36 гишүүн сууж явах юм аа. Их завтай хэрэлдэж явж явах юм аа л гэсэн. 36 гэдэг чинь хэд 40 байхгүй гэсэн үг. 40 байхгүй. Тэгээд 39 байхгүй. Тэр хурлыг чинь хүчтэйгээ үүсэж байгаа юм. Карта хийж явуулсан. Тэгээд одоо 36 гишүүний олонхын саналаар буюу юу гэсэн үг вэ? 17 гишүүний саналаар Монгол улс хууль батлах юм. Хилийн цэргийн Тэг 151-р ангийн Баян Чандманд машин дариулж өгсөн цэрэг яасан бэ? Бас тагжиг өгсөн цэргийн буруу байсан юм уу л гэж. Төрийн өмчийн газар бас ард түмний өмчийг хувьдаа авах гэж улаарах юм аа. Нэртэйгэр нь ард түмний хуваагаад авчихвал таарандаа л. За та хоёрын нэвтрүүлгээ өөртөө үздэггүй дуу нь улмал сулраад байх юм аа. Зурагч шүү чангалаад байхад л эцэст нь тулаад байхад л сул байхын өөртөө үзээрээ хөгшүү сонсохгүй байна л гэсэн. Нэвтрүүлгээ битээр яг одоо л өөртөө үзэж чадахгүй л да энэ чинь нөгөө шууд явж байгаа учраас наад байрууд өчтөрөөс онцлог түрээс их байна гэдэг ингээд байгаа юм зүс. Томчуудын түрээс их шүү гэсэн байна. Хүүхдийн мөнгө цалинтай ээж нь 50 яагаад орохгүй байгаа юм болоо мэдсэн юм байна уу хоёроо л гэсэн байна. Зөвхөд аврагч биш гишүүнч биш. За ингээ хараал юрэл болоо явчихжээ. Вангийн нулимс
номны тухай ярина гэсэн юу болсон бэ билгээл гэж байна. Би одоо худалдаанд гараал ирүүл ярих гээд байгаа шүү дээ. Тэгэл одоо яаж зохиогч нь бүр Монголоос гараа явуулсан байл шүү дээ. Яаж сая 100 мянган орон сууц байх вэ? Орон сууцны барилга яриач гэж. Орон сууцны барилга энэ жилд яг бүр статистикаар гаргаад ирсэн байсан. Энэ жил 72 айлын орон сууц, 72 мянган айлын орон сууц одоо ашиглалтанд орж байгаа гэж. Жилд ер нь ойролцоогоор 100 мянган айлын орон сууц баригддаг юм шүү дээ. Сая 100 мянган орон сууц байгаа юм. Сая 100 мянган орон сууцны барилга. Нэг байранд одоо энэ сүүлийн үеийн нэг байранд 100-аас дээш айл байдаг болчихлоо шүү дээ. Одоо хичнээн юм. Сая 100 мянган байр байгаа. 1 сая байр байгаа байхгүй юу? Сая 100 мянган байр байгаа. Хүн орцсон уу? Ороогүй. Одоо хүн орцсон, ороогүй нийтдээ Улаанбаатар руу сая 100 мянган хүн орцсон ороогүй нийтдээ Монгол улсын нийслэл Улаанбаатар руу сая 100 мянган тийм байлгүй дээ. Орон сууцтай. Гэтэл Монгол улсын нийслэл Улаанбаатар руу 600 гаруй мянган өрхтэй байхгүй. Тэг би баг нэг айл хоёр байртай байж болохоор байж тээ энэ гэр оруулж яага байгаад байгаа юм бэ гэдэг зүйлийг л ярьж байгаа юм. За бидний эзэмшлийн газрыг зархахаар засгийн газраас улсын их хурлд оруулж ирсэн хуулийн төслийг эсэргүүцсэн Арсын намынхандаа нийт ард түмнийхээ өмнөөс маш их баярснаа илэрхийлье гэсэн байна. Их хурл гэж хэрүүлж суудаг газар болж тээ их хорон ард түмнээ мартсан гадныхны гар хөл болсон хүмүүс байх юм аа. Сайн хоёроо энийг тодруулаад өгөөч. Миний би сонгон нархан дүүргийн 7 дор ороо колонкийн 2-ын 16 дотоод оршин суугч Ж Цолмон 6 сарын 1-нд алдар тэхийн 1-р удаа авсан 100 мянга орсон 200 ордог юм уу? Чинь 1-2 дугаар одонгийнхаа зэрэглэлээр явдаг байгаа тийм. За утас нь энэ гэдэг утасныхаа дугаарыг бас явуулсан байна. За бидний эзэмш за энэ түрүү уншигдсан хууль хилэлцэж суух ёстой Бат Эрдэнэ Сүхбат нарыг эргүүлэн татъя да ард түмнээ хөндлөхгүй байгаа бүгчүүдийн барилдааны битгий үзээ бүхий өөргөг ард түмэнд буцааж авч хүүхдийн хөгжлийн төв болгоё л гэсэн байна. Монгол улсад намын тогтолцоо хэрэггүй болсоо их хурлыг тарааж энэ олон намын эрхийг нь хурааж ерөнхийлөгчийн засаглалтаа болох хэрэгтэй. За дархан Японууд өөрсдөө хөрөнгийг нь гаргаад нефтийн үйлдвэр бариад өгье гэхээр улсын хурлаар ороод болиулсан ямар ч дэд бүтцгүй газар үйлдвэр барих гэх юм аа гэсэн байна. Бидний эзэмшлийн газрыг за энэ олон дахин явуулсан байна. Төрийн албан байгууллагууд хандахаар хамгийн багадаа 14-с 30 хоногийн хугацаанд шийдвэр гаргана гэх юм аа. Хариу өгөх гэж хамгийн сүүлийн хугацаанд өгөх бололтой юм. Албаар ингэж авилгалын сүлжээгээ бэхжүүлдэг юм болов уу даа л гэсэн сэтгэлдүүд ирсэн байна шүү. За Монгол коммент гэж. За юуны өмнө бэлгээ бууж байгаа хэрдүүд энэ өдөр имдийг хүргэе. Та хоёр их орон газар шоргоо хайрлах хамгаалахын төлөө, эгэл ард иргэдийнхээ сайн сайхан амьдралын төлөө цэнхэр дэлгэцээр Монголдо төдийгүй даян дэлхийн чихнээ шудраг үнний дуу хоолой гарган тэмцэж явдаг. Миний бие хямар сайхан, хоймор сайхан нутгийн зон олонны өмнөөс болон хувьяасаа талархал илэрхийлье гэж өө баярлалаа. За миний бие зүрхний хүнд өвчтөй болж Хөвсгөл аймгаас Улаанбаатар хотод ирж шаасны улсын 3 дугаар төв эмнэлгийн зүрхний шигдээсний тасагт яаралтай тусламжтай хэвтгэд цаг алдалгүй түргэн шуурхай зүрхний хагалгаа гардан хийж зүрхний үйл ажиллагааг жигд хэвийн явуулах пейсмейкер протез аппаратыг суулгаж амьдрал хайрласан алтан гартаа мис заслын эмч Батнаран ахлах сувилагч Нямбаяр инженер техникч Маанбаяр нарт болон мис заслын ажилбарын дараах хэмжлэгээ сувилгаа асаргааны үйлчилгээг маш сайн зан ёс суртахууны соёлтой сэтгэл ханамжийн өндөр түвшинд явуулсан тус эмнэлгийн зүрхний шигдээсийн засгийн эмч сувилагч асаргч нарт мөн миний өвчтний оншийг тодруулж төв эмнэлэг рүү яаралтай явуулсан Хөвсгөл аймгийн нэгдсэн эмнэлгийн дотрын эмч Хандмаа мөнх цэцэг зүрхний эмч оюун чимэг наран туяа нарын маш олон хүмүүс өнөө зөндөө хүмүүс талархал илэрхийлэх гэсэн юм аа гэж сэтгэлийн урам хайрлсан бүх хүмүүст чин сэтгэлдээсээ баярлалаа. Ариг голын ус шиг ариун тунгалаг байх тухай хэмээн үлзий төрөлийг үргэе. Мөн миний бие цаашдаа байнгын эмчийн хяналтад байна сайн санаад хүмүүс тусламжингараа сунгаарай гэдэг 94.3684 гэсэн дугаар Хөвсгөл аймгийн Чандмын өндөр сумын 4-р өгийн иргэн Зэлэн мовогт гончгийн дамдын сүрэн гэдэг иргэнээс талархлын захиа ирсэн юм байна. За Монгол коммент Бат билэг пүрэв жаргал нарт яаралтай уншаад өгөөч гэсэн бор дугтуутай захиа бас иржээ. Энд ийм захиа байна. Сайхан сэтгэлтэй Монголын ард түмнээс тусламж хүсэж байна. Миний би Батбаяр овогтой Цэндо, Өвөрхан аймгийн 10 хэр суманд эхнэр 2 хүүхдийн амьд амьдардаг би төсвийн байгууллагад ажилладаг ганцаар ажил хийдэг юм а. Миний охин Аззая 2018 оны 1-р сарын 1-нд төрсөн. 18 оны 5-р сарын 24-нд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд эрчим шилжлэгээний тасагт хэвтэж эмчлүүлсэн. Үндсэн онш уушхны вений судаснуудын бүрэн буруу байршил зүрхний ховдол хоорондын таславчны цоонхоо гэсэн хавсарсан онцтой гэж онцлогдсон. Уушхны артерийн даралт байх хэмжээнээс хэд дахин өндөр их хүүхдийн эрүүл мэндийн төвийн эмч ундрал хаширдан нар хэлэхдээ Монгол хагалгаа хийхгүй хүнд гажиг учраас цаг алдалгүй гадны оронд мис засал хийх шаардлагатай. Энэ хിവэрэ байвал хагалгаа хийх боломжгүй болон цаг алдалгүй мис засал хийлгвэл бүрэн эдгэрч хэвийн хүүхд шиг болох боломжтой гэсэн юм а. Өмнөд Солонгос улсын Сэжон эмнэлэгт мис заслын төлбөр 50-аас 60 мянган доллар ийм дэлгэнэгтэй Монголын ард түмнээс бяцхан зүрхийг аварцгаа яанд нэгдэж бидэнд тусалцаа үзүүлнэ үү гэмээн гуйж байна. Аав Цэндо
9986 9815 ээж Цэрэн Дулам 9422 5810 гэсэн ийм дугаараа утсыг бичээд далайд тус нэмэр сайн үс дэлгэрэх болтугай гэдэг бүх одоо имлгүүд рүү явуулсан онш мэдээллүүдээ хавсаргаад ирүүлж энэ бол Солонгосоос ирүүлсэн бичиг баримт материал дээр нь болохоор хүүхдэд цаг алдалгүй санхүүгийнхаа асуудлыг шийдвэрлэх юм бол хагалгаа 100% одоо амжилттай хийгдэх боломжтой. Тэгээ энээс хоцрол нөхцөл байдал хүндрийн шүү гэдэг ийм саналыг ирүүлсэн мэлээ. Хятадаас бас Бээжингийн нэг том имлэгт хандсан. Хятадаас яг ижил хариу ирээд үнийн хувьд бас Солонгос нэрээ баг тусч байгаа юм байна энэ залуучуудад. Тэгээд Өврангай аймгийн бас өөрөө нэг төсвийн байгууллагт ганцаараа ажиллад юм байна. Үнэхээр энэ мөнгийг цуглуулах боломж алгах гэж Монгол комментэд хандсан залуу бигжилж ирсэн. За ихтэй сургуулиудын дүн нь гараагүй байхад бүртгэлээ эхэлчихсэн байх юм аа. Бүртгэлийн хураамж гэж санхүү эдийн засгийн дэд сургууль 15,000-ыг авч байна. Асуухад босгоонууд нь хүрээгүй тохиолдолд хураамжийг нь буцааж олохгүй гинэ. Шалихгүй л мөнгө шүү дээ гэж хэлж байна. Бүртгэл нь 7 сарын 2-нд дуусна гинэ. Монгол Улсын их сургууль 9,000 гинэ. Бас бүртгэл нь эхэлчихсэн явж байна. Эсэлтийн ерхий шалгалтын дүн гараагүй байхад бүртгэл нь эхэлчихсэн. Өөрөөгөө ямар оноо авсныг мэдээгүй байж байгаад хүүхдүүд очиод бүртгүүлээд байгаа юм шүү дээ. Тэгээд нөгөө босгоонууд нь хүрэхгүй байсан ч хүрэхгүй бол мөнгөө буцааж явах юм бол өгөхгүй. Бүртгүүлсэн бол бүртгүүлсэн. Банднаас. Гэтэл ерөөсө мөнгө олох бүх л арга самыг хайдаг болчихсон. Амар ажиллаж байгаа юм. За ТВ телевизийн хамт олон бэлгээдэгч Монгол Улсын ерөнхийлөгч тандаж удахгүй болох ард нийтийн жагсаал цуглааны талаар мэдэгдэж иргэдийн аюулгүй байдлыг хангах тухай хүсэлт гаргасан юм а. Ард иргэдэд түгээн тэдний сонголт хүргэж өгөөч. 5 дугаар сарын 19-ний өдөр жагсаал болох гэсэн тэгээд ард иргэдийн жагсаалд идэвхтэй оролцсон уу гэсэн уриалгыг хууль зорчуулагч улс төр судлаач хишиг Монгол комментэд хандаж бичижсэн юм байна. За ёстой уучлаарай. Олон захидал дунд бас цаг хугацааны хувьд аль нь ямар байгааг мдэггүй анзаараагүй. Тэр хугацаа нь өнгөрч. Гэтэ бас та бүхэн жагсаал цуглаан бас үр дүнгээ өгсөн гэдэгт итгэлтэй байна. За энэ ховдын замын цагдаагийн газарч ямар ч хяналт хариуцлага алгаа иргэдтэйгээ арай дэндүү харьцах юм аа. Иргэдийг үнэн дураараа торох юм аа. Ингэж болохгүй үстэй л гэсэн байна. За торгуулах шалтгаан гаргаж бас болохгүй үстэй. Ер нь бол бас дүрм журмаа баримтлах ёстой. Хөдөө орон нутгийн замд хамгийн их ославар гарч байгаа гэдэг бас дуул сүүлийн үеийн статистик судалгаанууд гаргаж байгаа. Хэрвээ таны эрхийг ямар нэг байдлаар зүгээр хууль зөрчиж таны эрхийг зөрчсөн асуудал гарсах юм бол та баримттайгаар бас явуулаарай. За энэ хүүхдийн боловсролын талаар судалгаа хийж сурвалжилмаар байна. 6 настай хүүхэд хичээлээ дийлэхгүй байна гэх асуудал зөндөө байдгаа. Энэ талаар асууж өгөөч. Манай Монголын боловсролын стандарт гэж нэг юм 6 настай хүүхэд өөрийгөө хойшоогоо баг савж унчмаар хүнд цүнх хүрээ явж байна. Нөгөө хүүхдийн өсөлт хөгжилт гэдэг юм байхгүй болчихсон. Тэгээ биеийн тамир гадаа ордог, биеийн тамирын талбайд бүгд орон сууц болсон, гадаа биеийн тамир орохгүй. А зэвэр агаарт хичээллэх юм боломж байхгүй болчихсон. Иймэрхүү дүр зураг харагдаад байгаа юм да. За Скватер дүүргийн 5 дугаар хорооны иргэн Пүрвсрэн Монгол комментэд гэсэн дахиад нэг захиа бичжээ. За шударганы дуу болоосон даяар хүргэе баярлалаа. 60 жил уулзаагүй найз нөхрөө хайж байгаамаа. Уулзахыг тун их хүсэж байна. Ус аймгийн Хяргас гэж байна. Харьяат гэж байна. Нямжив бид хоёр замын үүдийн техник үзүүлгийн газар 1956-аас 58 онд хамт ажиллаж нэг гэрт хүртэл амьдарч байсан юм а. Нямжив маань Харьяат хөдөө аж ахуйн техникумд сурч хөдөө аж ахуйн дээд сургуульд ажиллаж байсан гэдэг сураг сонссноос өөр сурггүй юм а. Бид хоёр ажил сургуулийн мөр хөөж яваад уулзаж учралгүй 60 жил болсон юм а. Нямжив даваа гэдэг нэртэй байж болно. Содон зүйл гэвэл нэг нүдэндээ сорвтой биерхүү хүн байх ёстой юм а. Уулзахыг тун хүсэж байна. Пүрвсрэн гээд 9985 50 гээд үр хүүхдүүд нас үзчихвэл 60 жил уулзаагүй андыгаа хайж байгаа ийм ахмад насны хүслийг бас биелүүлээд өгөөрэй. За энэ залуу дугуйчин клубээс нөгөө асрамжийн хүүхдүүдэд дугуй цуглуулах аян өрнөсөн. Таны биндийг одоо хэрэггүй болсон эвдэрхий болсон дугуйнууд. За ингээд нэлээд их дугуй цугласан юм байлээ. За энэ арга хэмжээ одоо энэ асрамжийн газар аваачих дугуйгаа аваачих арга хэмжээ нь энэ амралтын өдөр 24-ний ням гарагт болно гэсэн байлээ. Гэхдээ манайхан бас өгж ийн доо тий. Өгж байгаа. Өмнө их өөр болсон шүү. Яг энэ мэдээллийг явуусны дараа олон ч хүн яг энэ нэвтрүүлгийн утсаар залгасан л да. Тэгээд энэ хүмүүстэйгээ холбож өгөөч. Надаа нэг 2 дуугаа, надаа нэг дуугаа байгаа ингээд ярьж ирсэн. Яг хөө тэгэл янз янзал харагдаж шээ. Зарим нь суудлгүй болчих зарим. Тэгээд эдгээр хүмүүсийн засж байгаа байхгүй. Тэгэл янзлал болж байгаа. За энэ арга хэмжээ нь бол бүтэн сайнд болох юм байна өө. За Монгол коммент нэвтрүүлэгт тэгээд Улаанбаатар хотоос иргэн хандсан байна. За сэтгүүлч бэлгээ бүүж хоёрт ажлын өндөр амжилт хүсье гэж. За би төрсэн ав гахынхаа гэр бүл үр хүүхдтэй уулзах гэсэн юм а. Дахиад л одоо нэг хайж. 1982 онд цагдаагийн газраас хошууд цолтоо гавьяаны амралтандаа гарсан им ягаан болон гэргийн бадамдар нарын үр хүүхэд болох оюун, Баярмаа, Инхбат, Инхтөр, Цагаан Эрдэнэ, Инх, Баясгалан, Отгонбаатар, Гэлэгбаатар нарыг төрүүлсэн аавын чинь төрсэн ах дүүгийн охин болох
Алтан цэцэг гэгч яруу найрагчтай 99-21 тэг 5 18 гэсэн дугаараар холбогдож уулзсан уу? Мөн 99-23 50 62-оор бас холбогдож болно. Баяртай сайхан уулзахыг тесэн ядан хүлээж өгшөө гэд 82 оноос хойш бас л их олон жил 30 хэдэн жил болчихсон. Ах дүүгээ болдгоо ийм иргэн бас захиавч чамдсан юм байна. За энэ ерөнхийлөгчд та хоёр хэлж болдоггүй юм уу? Бүгчүүд болохоо байлаа. Энэ нэвтрүүлгийг үздэггүй юм уу? Хаашаа юм бэ? Сүхбат Батэрдэн хоёрыг татах биш. Их хурлын бүгдийг нь татах хэрэгтэй шүү дээ гэсэн бодлороо хэллээ л. За хүнээ эмчилж чадахгүй байж юу их ажил хаях дуртай юм бэ? Нэг л хаяачтай л гэсэн байна. За ер нь Монголынхон хөгжил тусаар тогтнолын төлөө зохилох зүйртэй хүн Батулгаас өөр өндөр албан тушаалд үнэхээр алгадаа л гэж байна. За ийм их байр байгаа юм бол утаанаас гарах амархан байна да. Даанч ард түмэндээ өгөхгүй л дээ. Өөртөө идэгчгээ хаяа ард түмэндээ хаялхтай баймаар юм аа. За сайн мэн үү оюутны сургуулийн төлбөрийн татварын буцаа олголтыг хизээ өгөх юм болоо. Баян онгороос холбогдож байгаа байна. За ер нь Монголынхон за энэ түрүүн уншигдсан сэтгэл байна. Би 3 дахь удаага бичиж байна. Эрдэнтийг бид Монгол Ардын хувьсгалт намаас хаалгыг нэгдээд авсан биз дээ. Тэр шиг бүхий өргөг улсын болгох хэрэгтэй л гэсэн байна. За энэ чинь нөгөө нэг зээнх бол одхуу тэргүүтэй хүмүүс Эрдэнтийн хаалгыг эвдэж ороод авч ирсэн гэдэг бас нэг 2000 оны заг дээр л бах та. За машин аралтай Монгол Улсын боловсролын их сургуулийн ажилчдаас гэд Монгол комментэд захиа бичсэн байна. Чулуун чимэг утасныхаа дугаарыг бичээд захиа бичжээ. Танаа нэвтрүүлгийг тогтмол үздэгэ баяр хүргье гэж байна. Би Монгол Улсын боловсролын их сургуульд ажилладаг манай сургууль цалингаа хаан банкнаас авдаг. Одоо бол багш ажилчид бид нарын амралтын цаг хаан банкныхын цалингийн зээлээ 2-3 сараар авчдаг. Баг цалинтай бид нар амралт сувлалд явж чаддаггүй. Хөөхилтэй бид нар гэртээ амралтгаа 55-наас хүрчээр цалингийн зээл олгодоггүй. Эрэхтээ бид нар чинь 60 жил хүрээд тэтгэвртэй гардаг авахта уургын морь шиг өгөхдөө гар хатуу банкныхын дандаа худлаа реклам хийх юм аа. Энэ асуудлыг шийдэж өгөөч гэсэн ийм иргэний захиа бас ирж байна. За нэвтрүүлгийн цаг дуслаа гинэ. Болсон уу? Болчихсон. Болчихсон. Ганц захиа юу? За. Чуквал гэж. Бас л нэлээдэн захианы ардл гарчлаа да. За, Монгол комментийн баасан гарагийн дугаар өндөрлж байна. 1-7 хоног бидэнтэй хамт байж үзэл бодлороо эвсэж, сан сэтгэлдээ цензургүй илгээсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Амралтын өдрүүдэд тухтаа сайхан өнгөрөөгөөрэй. Асуудал болгонд авах гэхийн ухаанаар хандаж үзэгч юм минь. Ураагаа гэлээд. Монгол комментэд нэгтгэцгээе.